интернет эмнэлгийг магадлан нэгтгэмжлэлийн JCI байгууллага 1100 шалгуур үзүүлэлт бүхий бүлэг стандартыг бүрэн биелүүлж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн Монголын анхны эмнэлэг гэдгийг 2016 онд зарласан нь Монгол улсын эрүүл мэндийн салбарын төвхөнд цоошин хууц нээсэн үйл явдал болсон билээ. Тус байгууллагын шинжээчид дахин үнэлгээ хийж интернет эмнэлэгт 2019 онд 2 дахь алтан тамга гардуулжээ. Ийнхүү давхар олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн интернет эмнэлгийн их байрах эмэгтэйчүүдийн тасгийн тухай энэ удаагийн нэвтрүүлэгт үзүүлэхээр бэлтгэлээ. Манай их байрах эмэгтэйчүүдийн тасг нь энэ манай интернет эмнэлгийг ашиглалтанд орсон цагаас эхлээд эмэгтэйчүүдийн тусламж үйлчлэгийг бол үзүүлж явж байгаа. За энэ эмэгтэйчүүд тусламж үйлчлэгэнд бол эмэгтэйчүүдийн мэс засал, эмэгтэйчүүдийн өрөвсөлт өвчнүүд, эмэгтэйчүүдийн одоо дотоод хүрлийн асуудалтай холбоотой юм тусламж үйлчлэгийг бол үзүүлж байгаа. За эмэгтэйчүүдийн мэс засал гэхлээр эмэгтэйчүүдийн одоо умаа хоргоо хавдар, өндөвч дайврын хоргоо хавдар болон бусад одоо энэ эмэгтэйчүүдийн мэсслийн тусламжийг бол үзүүлдэг. Манай эмнэлгийн хувьд бол эмэгтэйчүүдийн мэс засалтаа дурангийн агаалаг бол төлхөө ашиглаж хэрэгжилж байгаа. За нийт эмэгтэйчүүдийн мэс засалынхаа болж үүл 90 орчим хувийг дурангийн аргаар хийх төлөвлөгөөтэйгээр ажиллаж байгаа. За дурангийн агаалганы манд даваа тал нь их юм бол нэгдүгээр төвчтөндөө зөвөр багтаа. За нэг юм уус бол 2-3 газар жижигхэн хэмжээний хөвлийг нээж дурангийн тусламжтайгаар мэс засал хийдэг учраас хүчтэндөө дараа нь зөвөр багтаа, шахны эдгэрэлт хурдан, за дундаж ор хоног багтаа. Бага орон зай буюу 0.5-аас 1 см хэмжээтэй зүслэг хийгээд очих байр хэмжээ дээр байгаа өөрчлөлтийг бол яг тухайн орон зайд буюу тэр байгаа орчинд нь өөр ихтэн системийг гимтэлгүй гимтэх хэрэгсэл багтаагаар хийдгээр давуу талтай байгаа тоо. Өвчтөн хаалгааны дараах өвчтөн зовоор бол идэгрэлтийн хугацаа бол эрдэнэ хэмжээгээр бол хурдан. За ийм болохоор хүмүүс маань дурангийн агаалганд илүү сэтгэл ханамжтай хаппи байдаг. Дурангийн мэс засал маань уламжлалт нь хөвлийн нээсэн хаалгаанаас бол маш олон давуу талтай. Энгийн жишээ аваад хэлэхэд бол Танд нэг цэцгээ өнөөдөр хөвлийн нээлттэй мэсцлээ маань дайвар ахгуулсан байлаа гэж бодоё. Гэтэл тэр маань яг нь дунджаар 7 хоног эмнэлэгт хэвтэн. За хөвлийн дээр нэг 8-аас 10 см орчим хөвлийн нээж гисэн. Дараа нь тэр шарах маань нэлээ өвддөттэй 15-6 хоног шарахны зөвөр арилгахгүй доо дунджаар 7 хоног эмнэлэгт хэвтээд гарна. Гасны дараа нь 2-3 хоног удаа ирж боолт солиулна. Нэг сар орчим ямар ч байсан хөдөлмөрийн чадвар алдалттай ажиллаа хийж чадахгүй иймэрхүү байдал үүсэт байдаг. Гэтэл дурангийн агаалганд орсон навчаа яг хөө 2 хоног дурангийн агаалганы дараа биеийн тэнхрээд эмнэлгээс гарсан 3 хоног дээр ажиллаа хийгээ явчихна. Инхээр эргээд тэр хүний эдийн засгийн байдал ч гэсэн илүү сайнаар нөлөөлдөг. Энэ хоёр хүний гоо сайхны байдлыг харахад цэцгээгийн хувьд нэг хөвлий дээр 8 см шарахтай, навчаагийн хувьд бол ямар нэгэн шарах сорив байхгүй. Гоо сайхны талаас нь тэр илүү дурангийн агаалганы төвшилт нь бол эндээ яваад байгаа. За дурангийн агаалгаа маань өөрөө хаалгаа хийх гэж байгаа эхтнээс сонгож аваад дурангийн тусламжтайгаар 2-3 дахин томруулсан дэлгэцэн дээр харж эмчнэр хийдэг учраас илүү нарийн детал түвшинд ажиллах боломжтой. Түүний жаргал дээр анхаарал хандуулдаг зүйл. Тэр хамгийн чухал мэдээлэл тал болон өрнөц зүйл байгаа. Хэрэгжүүлж байгаа. Таны болцоо байна. За хөвлийн хаалгаа гэхлээр яг хэлээд нээлттэй орж байгаа мэслүүд байгаа. За энэ одоо том хэмжээний хоргуу хавдрууд тий умаан болон өндгөвчийн одоо ийм хоргуу хавдрууд бол одоо том хэмжээтэй ийм хавдрууд бол голцоо хөвлийн нээлттэй орно. За мөн одоо умаан одоо хавдрыг шуулж авах өндгөвч дайврын одоо энэ хаалгаануудыг бол аль болохоор одоо нөгөө хөнөөл багтаа мэсэл гэж яригдаг дурангийн аргаар бол одоо энэ эслүүд бол хийгддэг. За мөн одоо хярзан нөхөн сэргийг хаалгаа гэж хэлж байгаа. За энэ болохоор юу гэхээр одоо урд нь төрхтөө хэрзэн одоо
2-3 дугаар зэрэг юм уу 4-р зэрэгээр урагдсан ийм эмэгтэйчүүд бол хярцаг нөхөн сэргээх а мөн одоо давсаг үндсэн ийм эмэгтэйчүүд бол давсаг соох гэх мэт ийм эслүүд бол хийж байгаа. За тэр косметик хагалгаа гэдэг нь юу гэхээр одоо эмэгтэйчүүд маань тийм ээ бэлгийн уруулын томч байх юм уу ямар нэгэн одоо тийм засах ийм хагалгаанууд бол ороо явчихж байгаа. Өөрөөсөө одоо хүсэл дээр хийгдэж байгаа ийм хагалгаанууд бол ордог. Ийм хагалгаанууд бол бас хийгдэж байгаа. За ер нь л яаралтай эмэгтэйчүүдийн яаралтай тусламж мэслийн одоо яаралтай тусламжийн үзүүлэх шаардлага гарлаа гэхэд бол манай эмнэлэгт 24 цагийн турш одоо ажлын бус цаг амралтын өдөр харгалцахгүйгээр одоо байнгын бэлэн байдалд байдаг. За ер нь бол сүүлийн үед ихэнх үйлчлүүлэгч дурангийн одоо мэслийг бол одоо ялангуяа эмэгтэйчүүдийн бараг төлхөөх сонирхож хийх шаардлага гардаг. Тэр нь ч одоо үйлчлүүлэгчтэй илүү их ажиллагдталтай байдаг. Гэтэл энэ тусламжийг бол манай эмнэлэг одоо хизээч үзүүлэхэд л бэлэн байдгаар онцлог байна. Нэгдүгээр, хоёрдугаар нь нэгдсэн эмнэлгийн системээр ажиллаж байгаа учраас бусад мэрэгжлийн эмчтэрийн тусламжийг авахд бол ерөөсөө одоо нэг дорой цогц байдлаар ажилладаг учраас маш одоо чухал. Одоо манай эмнэлэгч одоо жийсээ 2 удаа олон улсын магадлан нэгтгэмжлэл авчихлаа. Тэгэхээр энэ ерөнхийдөө юу юм бэ гэхээр ер нь үйлчлэгчдийн аюулгүй байдал нэг номерт байх ёстой гэдэг тэр шаардлагыг л хангасан учраас авч чадлаа шүү дээ. Олон улсын стандартын дагуу юу хаалганд хэрэгжилж байгаа бүх зүйлийг бол нэг удаагийн байх зорддог. Энэ нь үлээр хүчний халдвар хамгааллын хувьд гэсэн хоёрдогч хүндлээс сэргийлэхэд бас давуу тал үзүүлдэг шалгадаг. Олон улсын стандарт гэдгийн эмнэлгийн багцтын тооны ариутгал бас дэлхийн хэмжээний стандарт нийцсэн гэж утгаараа бас хүчний аюулгүй байдлыг хангах бүх талаас аюулгүй байдлыг хангах төлөө ажилладаг гэсэн үг. За манай дээр нэг жил гарангийн өмнө маш ховор нэг тохиолдол орсон байна. Энэ маань юу вэ гэхээр нэг 13 настай хүүхэд мада 5 см орчим миомын цангалаатай. За энэ маань гадуур онцлогдохгүй гэж манай юм дээр онцлогдоод дурангийн аргаар умаа болчингаас миомын цангалаа шуулж авах хагалгаа хийгдсэн байгаа. За энэ маань 13 настай өмнө ингэж орж исэн тохиолдол байсан сонсоогүй. За тэгээд одоо хүүхэд маань биеийн байдал нь маш сайн, эргээд хяналтанд үзүүлчихсэн. За маа шарах сорь бүгд хэвийн биений юм хэвий үргэлжлээд явж байгаа. Одоо бол онц явж байгаа нэг юм хөлт байгаа. За яг надад нэг тохиолдол гарч ирсэн юм л да. Энэ 2 жил гарны өмнө нэг үйлчлэгч баг үзүүлээд тухайн үед бол нэлээ олон тооны умаа хорго авдгийн цангалаатай. Тэгээд бас өөрөө бас дахиад жирэмс төрөх хүсэлтэй байсан. А тэгээд тухайн үед бол хагалгаанд ороод тэр умаагаас нь 20-од тийм хорго авдгийн цангалаа шуулж хагалгаа хийгдсэн. А тэгээд хагалгаанаас хойш тухайн өвчтөн маань өөрөө бол 8 сарын дараа жирэмслээд ороод ирсэн. Яг тэрэнд бол би өөрөө баяртай амжижсэн. Тэгээ яг эргээ тэр хүний мань өөрөө би өөрөө жирэмсэн хяналтыг нь үргэлжлүүлж хийгээд тэгээ хугацааг нь гүйцээгээд ямарсан. Нэг тухайн их хүмүүнийг бас хүсэлтийг нь биелүүлж бас охинтой болгож гүсэнд бас баяртай байдаг шээ. 사람 мэдгэл та өөрөө тэр их үүрэг ингээ баярлаад гарахыг нь хараад гарахдагч бид тийм бас ажиллаа. Бахархалтай хэсэг нэг шүү дээ бас. Тэгээс тэ хоёр хүнд бас баярлаа гэдэг үгийг сонсгоч бас сайхан шүү дээ. Тэгмээ нэг эмлег нэгсэн цагаас эхлээл бид нар төрөлтийн мэтэйчлэн тусламж үйлчлэгийг явуулж эхэлсэн. Үр хүүхэд мэдлж байгаа бол
амьдралын хамгийн аз жаргалтай, нарийн нандин тим агшин байдаг. За энэ үед бол бид нар гэр бүлийнхэн хин нэг хүнийг за хайртай хань нөхөр байж болно, таны ээж байж болно, эгч дүү хажууд нь хамт байж энэ мөчөд манай тайван байлгах тал дээр бол туслах боломжтой байгаа. Манай амьдлаг төрөх хэсэг рүү одоо гэр бүлийнхнийг нэвтрүүлэхдээ халдвар хамгааллын төлөмийг олон улсын түвшинд баримтлан ажиллаж байна. Манай засгийнхны хувьд бол төрөлтийн үдл амдаалтын тусламж үзүүлдэг. Тэгээ төрөлтийн үдл амдаалтыг бид бүхэн усны хөндийн эсвэл усны гаднах хөндийн гэдэг хоёр ангиллаар хоёрын зарлалтай. Яг төрөлтийн үдл амдаалт бол харьцангуй аюулгүй юм одоо ажилбар тусламж үйлчлэгийн хэлбэр. Аюулгүй гэдэг нь бол урагт ямар нэг одоо батлагдсан тийм сөрөг нөлөө томоохон хүндрэл эрсдэл бол тохиолдохгүй. Жимсэн болсон цагаас нь эхлээл төрөх үе төрсний дараах хяналтаа ингээл үржилүүлээд явдаг. Өөрөлдөх юм бол энэ ерөөсөө жимсэн үеийн төрөх үеийн төрсний дараах үеийн цогц энэ тусламж бол маш чухал. Жирэмсэн үед бол бас нэг чухал асуудал бол эхээс урагт дамжих халдваруудыг сэргийлэх байдаг. За үүний тулд бид нар жирэмсэн үед бол илэгний БЦ вирус, торч халдвар гэж ярьдаг. Манай эмэгтэйчүүд нэлээд сайн мэддэг тэр халдваруудын илрүүлэг, гурчлан сэргийлэлт. За мөн стрептококк бактерийн халдвар ураг нэрээ дамжихаас сэргийлэх юм шинжилгээнүүдийг бид нэр цогцоор хийж байгаа. За бас нэг чухал зүйл бол илэгний БЦ вирус байгаа. Ялангуяа илэгний Б вирус бол урагт дамжих магадлал өндөр байдаг учраас илэгний Б вирус илэрсэн эмэгтэйчүүдээс төрсөн нэрээд Б вирус, илэгний Б вирус дамжихаас урчлан сэргийлж болвол вакцин, иммун глобулиныг бол хамтд нь хийж байгаа. Хяналтанд нэг мөс багцлж авдаг 11-7 хоногийн хяналтын багц, 27 хоногийн хяналтын багц гээд багцанд орсноор давуу тал нь гэвэл одоо бүх нарийн мэрэгжлийн эмчийн хавсарсан үзлэг орчиж байгаа. Эрсдэлтэй байна уу тийм ээ? Үндэ дүгнэлт шинжилгээ өгчгэн эрт үед бид нар хүнээ эртнээс нь 11-7 хоног гэдэг бол одоо эрт оншилгоо яналтанд орж байгаа л да. Эрт орсноор бид нар тэр хүний эрсдэл бүлгүүдийн тогтоож одоо тэрэн дээр нь анхаарч жирэмсний хүндрэлээ сэргийлэх бас нэг давуу тал. Дээр нь хавсарсан нарийн мэрэгжлийн эмчин нэг дороо байгаа учраас хүндээ одоо илүү төвхтэй биш, чирэгдэл багтай. Ингэснээр тэр хүн эрсдэлт хүчин зүйлээ эрт мэдчихэн тэрнээсээ одоо сэргийлэх аргаа мэд чинь тийм ээ. Тэгээ вакцинд орохоор нэг эмч дээрээ явахаар нөгөө эмч маань бас хүнтэйгээ илүү ойр мэдээлэл сайтай байна. Тийм учраас төрөх үед ч гэсэн за жирэмсний явцад энэ хүн нэг иймэрхүү явцтай явсан тийм ээ. Одоо бид нар төрөхт нь энэ дээр нангаарна ийм эрсдэлт хүчин зүйлүүд байгаа гэдэгтэй үнэлт дүгнэлт хийдэг учраас бол эмч ээж хоёр харилцсан биеийнээ сайн мэддэг болсон байдаг. Төрүүлэхэд тэр нь маш төвхөнтэй одоо амар хялбар гэсэн үг шүү дээ тийм ээ. Инхмед төрсөн манайхан яриа да. Инхмедийн вакцин бүгдээр нэрэм билээ шүү. Ойлгүй. Аа. Эс тэнийг. Заа, эс ихчих гээд аа. Төрсний дараа муу ялгаагүй одоо ээжийгээ 45 хоног эндэ хяналтанд байлгана. Янз бүрийн зөөр юм гарвал нэгэнт бүхлөтэн интермед эмнэлгийн хяналт гэж яваа болохоор бол 24 цаг манайх чинь эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлдэг. Эмчнэр ээлжлээ жижүүрээр байж идэг учраас хизээч хэрсэн одоо үзэж тусламж үзүүлэх бүрэн боломжтой. Одоо тасагт амбулаторт энэ үйлчлэгээ мал яг одоо ингээд хамт ингээд уялдаа холбоотой ингэж явж идэгээр бол онцлог байдаг тий. Ямар нэгэн одоо өөр газраас оншлогдсон юм уу бас юу ясан улсууд бол бусад одоо амбалтоор, бусад эмэлгүүд одоо дүүрэг мөн одоо бусад одоо амарч газрууд энтертэйгээ бас тодорхой хэмжээний бас уялдаа холбоотой тэндээс ирсэн улсуудыг бол бас бид нэр одоо чөлөөтэй хаалгаанд авах мөн одоо жирэмсний хяналтанд авах
эргээд одоо бас тэр дүүргүүдтэйгээ холбоотой ажиллах ийм одоо онцлогтой бол ажилладаг. Манай эмнэлгээ нь одоо нэран нэг шаардлагатай тусламжаас гадна тандалт шинжилгээнүүд хийж байгаа нэран хүүхдүүддээ 1-р сонсголын скрининг, 2-р түнхний үений скрининг, мөн бодис солилцооны скрининг шинжилгээнүүдийг хийж байна. За үүнээс гадна нэмэлтээр бүх төрсөн нэрайдан одоо зулай болон толгой эхо, хэвлийн эрхтнүүдийн эхо шинжилгээ, зүрхний эхо шинжилгээ, цусны ерөнхий шинжилгээ, цуснд одоо C-реактивны уураг, мөн одоо цуснах D-витамины нөөц, цусны бүлэг зэргийг тодорхойлж байна. Энэ нь болохоор одоо үзлэгээр илрэх боломжгүй ийм эмэггүүдийг одоо тухайн нэмэлт шинжилгээнүүдээр илрүүлж одоо тухайн хүүхдэд байгаа эмгэг, өрөвсөл, гаж хөгжил зэргийг эрт оншилж цаг алдалгүй одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх ийм боломжийг олгодгоо. За мөн одоо манай одоо эмнэлэг нь төрөөд гарсан нэраануудаа одоо мэрэгжлийн нэраан эмч үзлэг хяналт одоо шинжилгээнүүдийг хийж байна. Амсгалч, амсгалч. Амсгалч агарай. Аа, тоо. За. За. It's a girl, congratulations. За манай эмнэлгийн онцлог нь бол амбулаторын системтэй буюу аутпейшн системтэй байгаа. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр анх ярьж байгаа өвчтнийг амбулаторт хүлээж авсан юм чинь үзээд эмгийг илрүүлээд за шаардлагатай мэсэлд орхол мэсслийн үнэх бэлтгэлийг хангаад за тэр үдсэн юм чинь өөрөө мэсцэлтэнд ороод хагалгааны дараа эргэж үзээд болт хийх хяналт үзэх за хизээ эргэж дахиж үзүүлэх юу юун дээр нь анхаарч хянах уу гэдэг юмнуудаа бол нэг юмч тагна явчдаг байгаа. За энэ маань бол ерөнхийдөө үйлчлүүлэгчтэй илүү давуу талтай, үйлчлүүлэгчтэй илүү аюулгүй, илүү үйлчлүүлэгч өвчтний хадлаар илүү судалчихсан. За ийм үйлчлэгийг үзүүлдэг байгаа. Охтын одоо тусламж, нөхөрчгийн насны эмэгтэйчүүдийн тусламж, цэвэршлийн болон цэвэршлийн дараах тусламж үйлчилгээгээд бүхэл чиглэлээр одоо мэрэгсэн эмчнэр одоо тусламж үзүүлж байгаа. За эмэгтэйчүүд бол зарим нөгөө биений юм одоо алдагддаг. Угаасаа хүүхэд байхасаа л биений юм алдагдаад идэг тий.
хэдэн сар болж ээж ирдэг ч гэдэг юм уу, эсвэл их хэмжээтэй минийх ингэж угаасаа ирдэг, өвдөлтэй ирдэг гэсэн юм энийг олвол хэвэн юм шиг одоо тийм нэг хайхрахгүй ингээ яваадах тохиолдол байдаг. Тэгэхээр эдгээр одоо шинж тэмдгүүдийн ард эмгтээчдийн дааврын одоо янз бүрийн шалтгаантай эмгүү, думан одоо хавдрууд, хортой хоргүй хавдар, янз бүрийн өндөвчийн үүс өрүүд байх юм уу, эсвэл одоо бусад бамбай, бусад эрхтний одоо даавар хамаарлын эрхтнүүдийн шалтгаантайгаар хоёрдогчоор бас ингэж биений юм одоо алдагдах, өөрчлөгдөх их хэмжээтэй ирэх тохиолдол байдаг. Тийм учраас үүнийг одоо цаг тухай бүрд нь одоо эмгтээчүүд мэрэгжлийн эмчэд одоо хандаад одоо шаардлагатай одоо нэмэлт одоо өшөө нарийн одоо тэр үүс өрүүдийг тодруулахын тулд компьютер одоо бага арсын тодорхойлттой MRI шинжилгээнд орсноороо энэ одоо хавдар маань одоо хортой юу, хоргүй юу гэдгийг бол тодруулах, эмчлүүлэх одоо бүрэн боломжтой байдаг. Манайхан чи охтууд одоо нэг сайн анхаардаг уу? Одоо тэр чинь ирээдүйд ээж болох хүмүүс байгаа шүү дээ охтууд гэдэг чинь. Тэгэхээр ерөөсөө багаас нь эхлээд одоо тэр нөхөн үржгийн эртний хэвий хөгжиж байна уу? Одоо наацхан л биений юм өвдөлттэй ирдэг. Гэтэл энэ чинь энгийн юм шиг хүмүүс ойлгол байж байгаа. Гэтэл тэр чинь физиологийн хувьд өвдөх ёсгүй биений мэрх үүтэй. Энд дээр нь тусламж авах шаардлагатай гардаг. Биений юм нэг хэмжээтэй ирээд цус багдалтыг хүн тэлбэрт ороод ирдэг. Гэтэл энийг л одоо тоохгүй гэдэг юм анхаарахгүй байж байгаад хүндэрч орж ирэх тохиолдлууд байдаг. За ялангуяа бас дараагийн гол анхаарах юмнууд юу нөхөр цэвэршлийн өмнөх, цэвэршлийн үед, цэвэршлийн дараах насны эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээ бол сүүлийн үед дэлгүүр яригдж байгаа болохоос энэ асуудал ерөөсөн Монгол улсын хэмжээнд хаягдсан байсан. Цэвэршлийн одоо насны эмэгтэйчүүдэд бол маш олон шинж тэмдгүүд илэрдэг. Мэдрэл одоо сэтгэл зүйн талын одоо шинж тэмдгүүд давмгай илэрдэг. Одоо шүндөө нойр гүйддэг, нойрны шүн олон сэрдэг ч юм уу, эсвэл одоо халуун ойргох, хүлрэх, гихмичлэнгээр даралт ихсэн, зүрх дэлсэх гихмичлэл олон шинж тэмдгүүд илэрдэг. Тэгэхээр эмэгтэйчүүд одоо жишээлх юм бол зүрхэн дэлсээ даралт ихсээд байх юм бол бөөрийн эмч рүү ч юм уу, зүрх суцны эмч рүү ч юм уу очиж одоо тэр талын эмгэг байна гэж бодоод үзүүлээд ингээд им угаа яваад байдаг. Эсвэл одоо тэр нойрны одоо шүндөө унтахгүй байх, нойр гүйдэх, шүн олон сэрэгч байд юм уу, энэ талаас мэдрэлийн эмчдээр үзүүлээд ингээд ончлогдохгүй яваад байх тохиолдол байдаг. Үндсэн шалтгаан мэдхгүйгээр бус чиглэл рүү явсаар байгаад хүндрэх тохиолдол байдаг. Тархин цус харгах, зүрхний шигдээс болох, за яс нь хөвөргшиж, яс хугарах, хөвөрмтгэ болох гэх мэт нь одоо юм хүндрэлүүд аль хэдийн гарцсан хойно одоо юмч тандах асуудал нэлээд гардаг. Тэгэхээр зэрэг манай эмнэлгийн хувьд бол одоо бүхэл чиглэлээр нарийн мэрэгжлийн эмчнэр байдаг учраас энэ нь одоо зүрх судасны эмгэгтэй холбоотой юм уу, эсвэл одоо цэвэршлтэйгээ холбоотой энэ шинж тэмдгүүд нь гараад байгаа юм уу гэдгийг бол үзүүлэх юм бол эрт одоо онцлоо тэрэн дээр шаардлагатай бол одоо ямар нэг одоо даавар нөхөмжлөгээ хийх байд юм уу, эсвэл одоо хөнгөн одоо шинж тэмдгүүдийг заавал одоо эмийн эмчилгээ хийхгүйгээр тухайн эмгэгтэй амьдралын хэв маягийг өөрчлөх, зохицуулж одоо эмчлэх бол боломжтой байдаг. Амбулаторор хийгдэж байгаа нэг ажил хэрэг маань юу гэхээр колпоскоп буюу үтрээгээр умаа хүзүүг дурандаг ажилбар байгаа. Энэ маань умаа хүзүүний эсийн шинжилгээнд дээр өөрчлөлттэй гарсан хүмүүсээс ид давхад хэрэгэлдэг. За энэ дээр бол умаа хүзүүний хорт хавдрын өөрчлөл одоо 2-3 дугаар шатанд ер нь болгоц онцлог тохиолдол нэлээ их илүү байдаг. Өөрөлдөх юм бол за зарим тохиолдолд умаа хүзүүний хорт хавдрын эсийн төвшөнд онцлогдох тохиолдол бас байдаг. Тэгэхээр энийг онцлох, оншийг баталгаажуулах зорилгоор л үтрээний дуран буюу колпоскопи хийдэг. За энэ колпоскоп буюу нүтрээгээр дурандаж харснаар хүний хумаа хүзүү буюу савны амсар хэсгийн за яг аль хэсэгтэр ямар өөрчлөлтүүд гарч ирээ, аль хэсгийн эсүүд нь одоо шингэгч болон будагч бодисуудад өөрчлөлттэй байна гэдгийг дурандаж хараад яг тэр өөрчлөлттэй хэсгээс нь эсийн эдийн шинжилгээ авдгаараа илүү давуу талтай. Ингэснээр яах вэ гэхээр илүү онцлогооны мэдрэг чанар, илүү онцлогоо зөв ид авагдаж илүү шинжилгээ зөв гарах магадлал үүсдэг гэсэн. За мөн манай эмнэлгийн хувьд хамаа үзүүний хавдрын эсийн шинжилгээг жирэмсний эхний багцтай оруулж өгснөөр анх удаага жирэмсэн болоод ч юм уу эсвэл давтан жирэмсэн хүмүүс жирэмсний эхний багцын шинжилгээг эсийн шинжилгээ өгөөд хавдрын өөрчлөл өөрчлөлтүүд нийлээдгүй онцлогдож гарч байгаа өмнө онцлогдоогүй. Энэ маань бол манай жирэмсний хяналтын вакцины шинжилгээний бас нэг давуу тал бол авчиж байгаа. За ер нь бол нэг 18 та хүмүүст ч ийм шинжилгээ илэрч гараа цааш тийм менежмент яригдсан. 30-та хүмүүст яригдсан. Тэгэхээр ерөнхийдөө 40-45-аас доош насны хүмүүс өөрсдөө умаа үзүний хавдрын эрсдэл үү гэж боддог бол энэ маань бол том эндүрэл юм аа. За та айл болох ерөнхийдөө
Омоо үзүүний хавдар, омоо үзүү гэмт гэдэг хүн цэвэр вирусын шинжилгээг бол заавал төгсдөө. За 45 наснаас хойш бол тоглолтоо үзлэгээрээ бол өгөө явчдаг. Өмнө бол нэг удаа шинжилгээг заавал өгсөн байх ёстой. Хорвогийн хамгийн нандин бүхнийг өөртөө шингээсэн их үрсийн эрүүл мэндийг хамгаалах үйлсэд интермед имлэгийн их барих эмэгтэйчүүдийн тасгийн хамт олон ангаахын шинжлэх ухааны ололт бүхнийг тусган ажиллаж байна. Эмчилгээний сайн үр дүн, үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжтай байдлыг өдөр тутамдаа мэдрэн таны төлөө сэтгэл зүрхээ зориулан ажилласаар байгаа билээ.